Нэрээ жаргал хэт хоёр дүүтэй болгож байгаа юм. Аав нь хий. Магартаа дагаарай. Авчлахгүй. Ээжээ, би тэр цэцгээ дандаа усна те. Тэгэн штэ миний хүү. Энд чи их хүний цэцэг юм чи. Чамайг өндөгнөөсөө өгөхгүй бол алсын газраас тоос татуулж ирээд алтан улиас их чин хуг мөргөндөө гэж хинэ. Би юу яач? Газар дээр өрчөч. Үр хүүхдийн минь амийг авч утсан яач. Юунд нь ингэж хорогдоод байт. Энэ хүн алгуулсан тухай өчгдөр юм. Цэгмэдийн төмөр хоёг манай тантаа нэг цаг дээр хилцдэг байлаа. Том дэлгэрийн өөдөө. Хүн ямар гэж танаас байлаа үгүй юу? Тэр алуурчныг нь барьчихсан байна. Хүн яана? Атан гуйхтай. Чамайг өлтрөг. Дурлын гинхэр киноны найруулагч Дэлгэр баярын шинэ бүтээл. Бүх кино театруудаар 11 сарын 3-наас. Илт Цэцэг.